Сайн байцгаана уу? Намайг Ганцдаг гэдэг. Би одоогоор Naturschutz компанид англи хэлтэй upper хөтөлбөрөөр бэлтгэгдэж байгаа. За, сая 10 сарын 31-ний өдөр Гёте төгссөн герман хэлнийхээ A1 шалгалтын хариуг авсан. За, тэгээд шалгалтандаа амжилттайгаар тэнцсэн байсан. Манай анги хамт олон ч гэсэн 99%-аар бүгдээрээ амжилттайгаар тэнцсэн байсан. За, энэхүү шалгалтанд тэнцэхэд хамгийн том нөлөө үзүүлсэн багш болох багштай маш их баярлж байна. За, шалгалтад бэлтгэж явах хугацаанд маань амар маш олон төрлийн зүйл тохиосон. Нилээн ер нь бол шалгалт маань ч гэсэн нилээн хэцүү шалгалт байсан. Тэр бүгд дээр анханаас нь яаж хийвэл болох уу, яавал илүү ингэ надад ойлгомжтой, мөн илүү үр бүтээлтэйгээр ажиллаж чадах уу гэх тэр бүгд дээр тусалж исэн манай багш мөн хамт олон анги хамт олондоо үнэхээр их талархаж байгаа. Ер нь одоо шалгалт өгж байгаа хүүхдүүд маань ч гэсэн илүү ингээд илүү сайн бэлдээрээ, угаасаа ингээд сэтгэлээр унах юм чинь ядаж бага сэтгэлээр унахын тулд илүү их бэлдээрээ гэж хэлье. За, бүгдд нь амжилт хүсье. Одоо удахгүй визаас хүлээж байгаа, виз маань удахгүй гарчих байхаа.